Гадны мэргэжилтэн ажиллаж байгаа шүү. Нэгдүгээр мөр ороод ирсэн Цэрэнбаатарын довтолгоо. Хамгаалах ой. Секгол. Игобэг барьлаа. Игобэг онгоцны хаалт онгож байна. Ганцын алдаатай олон тоглогчийн ганцын алдаа гарч иж байна. Анх хоёр. Игобэ Секого хоёр араас явсан. Хоёр арыг довтолгоо зогсоосон. За, Игобэгийн довтолгоо нэг. Нэг хамгаалан явна. А хоёр хаалтын голоор довтолгоо оруулсан Цэрэнбаатар хамгааллаа. Шууд хаалт шидсэн. Ороод ирж байгаа хүн дээр довтолгоо хийчлээ. Энх хамгаалангийн довтолгоо. Энх хамгаалан Луис Пирото хаачлаа. Анх хоёр хоёр арыг Бат хоёр хамгаалсан. Довтолгоо гурваар явлаа. Пирото явлаа. Айдосын хамгаалалт сайн болсон. За, антен дээр очиж байгаа бөмбөгийг буцааж авсангүй. За, Мугас нь бараг оноогоор тэргүүлж байгаа шүү. Пирото 10 оноотой. Вазихи Могос нь 7 довтолгоо 5 хаалт 1 давалт 13 оноотойгоор тэргүүлж байгаа юм байна. Отгон клубын нэг шүү дээ. Өнгөрсөн өдрөлд лигийн мөнгөн медаль хүртсэн. Энэ жил Миг Валус нэлээд өөрчилсөн. За, тэр Баатарын хаалтын гартаа довтоллоо заавдахны Айдос цоцгоор авлаа. Айдосын давлалт. Пирото. За, хаалтны гар дахиад явууллаа. Хаалтны гартай. Довтоллоо Пирото. Тэгээ амар орох орлоо. За, энэ жил Аргентинаас, Бразилиас гадны мэргэжилтнүүд ирсэн. Мөн Японоос. За, төгсгөл яаж явах вэ? Энэ тоон дээр төгсгөл хийхгүй бол эвгүй. Луис Пиротог давалт бас сайн давалт хоёр чин тоглолтод давалт оноо явуулсан байгаа. Сайн давсан Завдахны Айдос. Иго Сикоко. За, төгсгөлийг хийлээ Сикоко. Нэг давалт 21 оноотой тоглож байна. Аюултай юм аа. За, Хепперний гол тоглож хаалт задарна. Могс нь 2 м 2-т хаалт өндөр 3 м 40 юм байна. Хаалтнаас гаргаад төгсгөл хийсэн. Луис Пирото төгсгөл хийлээ. 25 20 харьцаатайгаар.